Витамин өглөөний күйшээ өглөж байна. Манай энэ удаагийн дугаарт сайн үйлс дэлгэрүүлэх залуус төрийн бус байгуулгын гишүүд оролцож байна. Ингээд та бүхэн өөрсдөө танилцуулна. Сайн үйлс дэлгэрүүлэх залуус төрийн бус байгуулгын гишүүн дэлгэрч аргал. Тус төрийн бус байгуулгын гишүүн төмөрөө ингээд уучралаа. Архитектор мэн гэж хэлтэй. Сайн байна уу? Сайн үйлс дэлгэрүүлэх залуус төрийн бус байгуулгын гишүүн гурван сайхан сэтгүүлч мэрэгчлээ. Сайн байна уу? Сайн үйлс дэлгэрүүлэгч залуус төрийн бус байгуулгын гишүүн Ламсран шүдний эмч мэрэгчлээ. За сайн байна уу? Сайн үйлс дэлгэрүүлэгч залуусын гишүүн Баяр сайхан байна. Сайн байна уу? Сайн үйлс дэлгэрүүлэгч залуус төрийн бус байгуулгын гишүүн Мөхцөл байна. За ингээд манай 1-р үе эхэлж байна. Та бүхэнд амжилт хүсье. Нэгдүгээр үеийн дүрм тоглогч бүрт тусгайлан тавьсан ерөнхий мэдлэгийн асуултанд тэд ээлжлэн хариулах ёстой ба энэ 5 минутын хугацаанд үргэлжлэн оролцогч бүр ээлжлэн асуултанда зөв хариулан явсаар нэг удаагийн оролцоогоор буюу 6 асуултанд дараалан зөв хариулж 50,000 төгрөгөнд хүрэх нь тэдний зорилго юм. Гэвч 50,000 төгрөг хүрээгүй байхад хэн нэгэн оролцогч асуултанда буруу хариулсан тохиолдолд энэ хүртэл хожиж байсан тэдний мөнгөний гинж үгүй болох бөгөөд мөнгөн дүнг бүр эхнээс нь буюу дараагийн оролцогчийн зөв хариулж эхэлснээс нь тооцож явах юм. Хэрв оролцогчийн асуултанд хариулах ээж ирсэн ч хөтлөгчийг асуултаа асуухаас нь өмнө банк гэж хэлбэл энэ хүртэл хоцсон мөнгөнд тэдэнд хадгалагдан үлднэ. Гэхдээ банк гэж хэлсний дараагийн зөв хариулт 1,000 төгрөгөөс эхэлнэ. Дэлгэр жаргал. Дэлхийн хамгийн урт мөрөн. Пас. Нийл. Учрал. Монголчууд эрт үед ямар амтны ясыг аврах лууны яс гэж нэрлэдэг байсан бэ? Пас. Үлэг бүрэл. Гурван сайхан. Залэгдгийн герт хоолгүй, залхуугийн герт юугүй гэдэг вэ? Төлөөгүй. Зөв. Ламсүрэн. Лондонгийн Олимп хэдоонд басан бэ? Пас. 2012. Баяр сайхан. Буруу ингэртэй дээлийн ингэр аль талдаа байдаг вэ? Ямар ингэртэй дээлээ? Буруу ингэртэй дээлийн ингэр нь аль талдаа байдаг вэ? Зүүн баруун хоёрыг. Зүүн. Зүүн. Мөнх зөл. Монголын нууц тавчанд аймгийг өөрөөр юу гэдэг вэ? Пас. Ханилэг. Дэлгэр жаргал. Утай гүмбэн аль улсад байдаг вэ? Бичэн. Хятад улсад байдаг. Уучлаарай. Ямар кинон дээр миний мэддэг орс хэл дууслаа гэж хэлдэг вэ? Мэнцинковын дарга. Пас. Сэрэлт кинонд хэлдэг. Гурван сайхан. Банк. Өмнө хүн чинь хариулж байгаа банк байлаа. Эрдэнэ зүг хідэн сурахтай байна. 108. Зөв. Ламсран. Банк. Үлгэр домогт гардаг жигүүртний хаан. Хангарт. Зөв. Баяр сайхан. Ливерпулийн дүрвэл гэж ямар хамтлаг вэ? Пас. Битлес. Мөнх зул. Цох загварын машин ямар компани вэ? Эе, Volkswagen. Зөв. Дэлгэр жаргал. Гигэн өглөө сайн байна уу дууны эхний нэг мөрийг хэлнэ үү? Намайг дуудас ирээсэн. Зөв. Учрал. Үсэрч чаддгүй цорын ганц хөхтөн амтан. Пингвин. А? Пингвин. Пингвин. Пингвин бол хөхтөн амтан биш. Заан. Гурван сайхан. Илгийг юугаар хийдэг вэ? Малын арсар. Зөв. Хамсүрэн. Хамгийн анхны дуур хаана үүссэн бэ? Англи. Итали. Баяр сайхан. Агаар халахаараа агшдгүү тэлдгүү? Тэлдэг. Зөв. Мөнх зүйл. Банк. Юуны хурд 1 секундэд дэлхийг 8 тойрдог вэ? Гэрлийн хурд. Зөв. Дэлгэрч жаргал. Бух тулааны үед улаанаас өөр өнгийн давуу ашиглавал бух уурлах уу? Уурлахгүй. Уурлал. Бух бол үнгээ салах. Учрал. Хүн төрөлхтний хамгийн анхны нийтийн тээврийн хэрэгсэл юу байсан бэ? 20 төрөг. Зөв. 20 төрөг сүүх төрөг. Гурван сайхан. 1960-ад оны үед Орос улбаоны ус болон Америк нэгдсэн улс хүн төрөлхтнийг сансрын уудамд гаргах ямар хэрэгсэл зохион бүтээсэн бэ? Сансрын хөлөг онгоц. За зөв. Пууч. Хамсрын. Банк. Манай дэлхий дээрх бүх зүйлийг тогтоон барьж байдаг хүч.
хүн дий хүч. Биш, татах хүч. Ярд татах. Баяр сайхан. Шорж ирчихсэн байхгүй. Яг ч хүн дий хүч. Баяр сайхан. Банк. Оо, банк. Хариулаа хүлээ. Төмөр цоолох зүсэх, гагнахад болон мессаж хийхэд ашигладаг туяа. Эрентгэн. Лазерын. Мөнх зул. Газарт бууж ирсэн үүлийг юу гэдэг вэ? Бороо. Манан. Дэлгэр жаргал. Та нар зөрөөд ингэж байна. Дэлхийн гадаргын хотор газарт дүүрч тогтсон ус. Тогтоол. Нуур. Учирл. Язгуур дор 144 хэдтэй тэнцвэ? 12. Чанг. 12. Зөв. 3 сайхан. Монголын нуус төвчөнд бурхан халдун уулыг ямар мөрний их гэдэг вэ? Пас. Онон. Самсрын. Нийл мөрн ямар твд байдаг вэ? Пас. Африк. Баяр сайхан. Эрт үед аялагчид нар мандаж жаргахаар аль зүгийг баримжаадаг байсан бэ? Баруун. Баруун зүг хайлал. За зүг. Хайлал. Зүг үү гэх юм. Үр зулцгаа сүүгээр тэжээдэг амьтдаг юу гэдэг вэ? Хөхтэй амьтаа. Зүг. Дэлгэр жаргал. Хүн хүчил төрөгчөөр амьсгалаад ямар хий ялгаруулдаг вэ? Пас. Нүүрс өвчлөгийг хий. За ингээд цаг дууслаа. За ингээд нэгдүгээр үе дууслаа. Та бүхэн 70,000 төгрөг авсан байна. Баяр хүргэе. За ингээд 2 дугаар үед орохын тулд та бүхэн багасаа нэг хүнээ хасах хэрэгтэй. Ингээд урдаа гаж жижиг самбар дээр хасах хүнийхээ нэрийг бичнэ. Баяр сайхан уучлаарай. Самсрын. Би уучлалыг хасъя гэж шийдлээ. Би уучлаарай. За мөхцөл уучлаарай. Мөхцөлийг асыг шидлээ. Ураа сайхан гаслаа. За бүгд нэг бибинийхээ бичсэн аа. За тэгэхээр одоо нэгдүгээр үед хин хамгийн сайн оролцсон шийдвэр гаргана. Тэр хүн бол хамгийн олон асуулт зөвэрсэн 3 сайхан шийдвэр гарах нь байна. Дэлгэр чаргалыг хасчих. За ингээд тэгээ. Уран сайхны шийдвэрээр хасагдах боллоо. Харамстай байна. Баяртай. Энэ шоунд оролцсондоо баяртай байна. А тэгээд бүгдээрээ нэг нэгнийхээ нэрийг бичсэн боловч тэгээд гурван сайхны хүсэлтээр би хасагдлаа. Тэгээд та нартай цаашд нь амжилт хүсье. За гурван сайхан. Тэгийг хасах шийдвэрийг яагаад гаргачихв? Бүгд бивийнхээ нэрийг бичсэн байдаг тийм. Ер нь бол хоёр хөлбөр байсан. Тийм тэгээд дотроо одж аваад бинго гэлээ. За хоёр дахь хий. Нуулгүй хэлж болох уу? Болох юм. Болно. Болох юм манайха. Одоонс сэтгэлийн бэлтгэлтэй байх хэрэгтэй юм шиг. Мөнхцөл дэгийн хоёрын нэг нь хасыг гэж бодож байсан. За мөнхцөл одоо сэтгэлээ бэлгээрэй тий. За ингээд удахгүй манай хоёр дахь хэлэх болно. Витамин өглөөний күн шоуны 2 дугаар үе эхэлж байна. Ингээд ханилж яваад нөхрөө унаж яваад морь хайсан 5 оролцогчтой амжилт хүсье. Хоёр дугаар үеийн дүрм. Хоёр дугаар үед нийт 8 асуултыг 5 тоглогчтойсоо асуух юм. Асуулт бүр 3 хариулттай бөгөөд хариулт болгон өөрийн өнгөтэй. Тоглогч бүрийн урд улаан шар цэнхэр өнгийн пайз өгсөн бөгөөд зөв гэж бодсон хариултын өнгөндөө таарсан пайзаа өргөх ёстой. Хэрв тухайн асуултанд зөв хариулсан тохиолдолд 2,000 төгрөг тэдний банкнд нэмэгдэж орно. За 1-р асуулт. Ричард Никсон, Джеральд Форд, Джимми Картер. За энэ юу хүмүүс вэ? Таньдаг хүмүүс байна уу? Джеральд Форд гэхийг бодвол Форд машинтай холбоотой. Уотергейтийн хэрэгээр огцорсон Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч аль нь вэ? Гурван ерөнхийлөгч нэр байна. Чагаан байна уу? Мэд хүмүүс.
Watergate-ийг далайн замын дундуур болсон. Батчаа мэдэхгүй зүгээр. Цинхэр өнгө нүдэн төв тарагдчих. Харин надад Jimmy Carter-ын жишээ. Би шар өрөмгөр ээ. За шар цинхэр өнгө яах вэ? За тэгвэл залч явлаа хөнгө хүсэл салгараа. Уруул өнгө нүргэж болох юм. За улаан өнгийн хувц өмснөр улаан өрг гэдэг гоё логикод явж байна. Одоохийн байдлаар. Тэр нь асуу цаа. За өрхө. Тэ юу өрхөж байна? Jimmy Carter хаа. Цинхэр нүдэн төв төв. За за цинхэр өнгө. Я сараа. Та улаан дөнгө. Тэгээд таарч байгаа. Бид хэлжтэй. За зөв хариулт нь Ричард Никсон, хам сүрэн зүг хариулсан байх. Яарч гэсэн логик нэг сонирхолтой явлаа тий. Улаан хувц өмсөн болохоор улаан нэг чивэргөө гэдэг. Тэрэн зүг болчих өөрлөө. За хоёр дахь асуулт. Гуурл ээж минь багш дэлхий. Ямар найраглалт хээрийн галуу нисэн үлхүүлэх газраас хүнийг эрдэм үүрлэн ирнэ гэдэг вэ? Найраглалт шүү дээ. Энэ найраглалыг сонсох. Мэдээж буурл ээж мэд биш. Хэн битгий? Дэлхийч биш. Багш ахаа гэж. Багш юм уу? Багш. Эрдэм үүрлэн ирнэ. Мэдчихин гэхдээ яг нь нэрийг мэдэхгүй л дээ. Багш эрдэм юм болох боломжтой. Эрдэм үүрлэн ямар ч юм багш бол биш аа. Угүй яг хуу багш. Багш. Зөвхөн энэ үгийг л мэддэг болохоос биш нэргэлж гэж ерөөсөө мэддэг. За. Тэгвэл дөрөдөө өргөөрэй. Ийм мэдлэг маань байна. Э ямар акцент. Би бас улаан л. Би улаан гэж. Шамаа дахчаа. За зөвэрлэлт нь. Буурл ээж минь. За там сүрэн баярсаа мөнгө зүйл дөрөв зүгээрээс байна. За. За өмсөв хөвцөө. Угаас нэг юм. Өмсөх хувцсыг өнгийг өргөд ерэн зүг болоо явчих. Там намайг тагвал аваад хэвсэл. За 3 дахь хөлбөр. За. 3 дахь асуулт. Билгийн дамжин сүрэн мөрдөрч намсрааж явж байна. За хөгжмийн зохиолчтой тий. 8 дугаар богдын өргөмөлгүй Монголын алдарт хөгжмийн зохиолч хэн гэдэг вэ? Энэ гурван хөгжмийн зохиолч нэг нь 8 дугаар богд өөрийн өргөмөлгүй болгож авч байсан. Оо. Мөрөд төрж хаа. Бид энэ санаж байна. Угнаад бол сонсч ирсэн. Гэтэл тэг санаад мөрөд төрж. Сонссон бол мөн. Ийм ахан хүмүүс нэг нь за. Ямар ч юм тийм нэг богдын юу нэг дамжин сүрэн гэдэг чинь ойрын хүмүүс тийм. Тийм. Намсраач аа. Намсраач аа. За тэгээд ил мөрдөрч хин нэг өрөх хэрэгтэй шүү дээ. Мөрдөрч үчирсэн. Аа өрөгч нь. Өрөгч. Амьд сүрэг бол биш гэж. Мөрдөрч үчирсэн үгүй баг. Харин тийм хасан. Сүмэд болж байна. За өрхөө. Өрглөө. За өргөө. Өргөөд. За зөв хариулт нь. Өрөх бодсоо. Мөрдөрч. Учир 3 сая 2 зөв хариулсан байна. Баяр хүргэе. Та бүхэн нэгэндээ итгэх хэрэгтэй бас. Учир бол түрүүн сэш яг ингэ сонсч ирсэн гэж хэлсээр ирсэн хамгийн түрүүнд өргөсөн өргөөд баг 30 минут зогссон. Буруу байвал муухай юм болно. Яг шууд ихтэлтэй л шууд нэг. За би бинт ихтэл. Би бас шалгуулсан. За дөрөлт асуулт. Мууту зэгсэн цаас папирус. Папирус гэж байна. Памперс л шүү. Папирус. Тийм үү? Эртний Египчүүд урамлын навчаар хийдэг байсан цаасыг юу гэдэг вэ? Зэгсэн цаас гэж юу гэдэм бол? Египтүүд папирус жоохон египт сонсож байна. Зэгсэн цаас гэж. За энэ юм ахаа үлч. За манайхаа зүгээр зөв сонд итгээд би цэнхэн ханд биш. Мото цаас. Би мотог мэдэн гэхдээ яг юу яадаг энэ? Мотог гэж нь юу юм шүү? Зүгээр шүстэй л ингэнгүүс цоорчдаг тийм л хэдэж. Тэр чин будаа мудаатай илүү? Тийм. Хитэд Японд. Будаа. За зөв зэгсэн цаас болж байгаа шүү. За. Ураад ихий. За. Өрхөө. Тэгрөө. За зүү хариулт нь. Папирус учирлаас бусдын зүү хариулсан байна. Баяр хүргэе. Учир заяа ганцаараа улаа өргөч. Яг нэг магадлал гэж магадлал хэлсэн байна. Папирус бол байсан юм эс. За тав дахь асуулт. Сонирхолтой яваад байна. Нэг бол нэгэн дээр ихээд нөгөөдх нь гомдож өөрийг өргөв. Яаж ч үсэж яхон гомдсон. Гомдоогүй юм. Магадгүй
Гомжоо. За тав дахь асуулт. Эмнэг сургаж байсан? Гүү сааж байсан? Сур хилдэж байсан? Тэмүүч 8 шарга морио хайж яваад борчтой анх таарх үед борч юу хийж байдаг вэ? Сур хилдэж. Сур хилдэж. Харин тийм. Тийм сур хилдэж. Харин сур. Гүү саах уу? Чи нөгөө нэг алдчихаа явж байхдаа тард үзсэн. Тийм, сур хилдэж. Эмнэг сургаж байсан. Чиийсэл гарах юм байсан. Бүгдээрээ сур хилдээд. За тэгээд эмнэг сургах. Эмнэг яагаад бийж болов? Тэгтээ 8 настай ч арайж ахна шүү дээ. Борч гэж амаас. Гэхдээ ямар ч хөөхтэй юм. Гэхдээ. За за. Яг хоо хамс 8 настай. Эмнэг сургах. За сур хилдэх эсвэл эмнэг сургах. За за. За цэнхэр уулаа. Цэнхэр эсвэл улаан. Цэнхэр эмнэг. За би улаан. За зөв хариулт нь. Хүү сааж байсан. Бүгд буруу хариул. Ой энэ өнгө нөх шүү. Би шарыг л хэлсэн. Ямар муу ямар муухан би. Өнөхөр гүй сааж байсан гэж гардаг. Оо ямар харагдсан. За 6 тасвал. Нас би гүйтсэн. Халиун зүстэй. 2 настай. Зоргол гэж ямар буугийг хэлдэг вэ? Гүй зоргол жижиг юм шүү. Батта мэдгүй шүү дээ богдчих. За бодчих шүү. Хамгийн гол нь 3 ингээ 3 л өөр шүү. Улаан. За би цэнхэрийг өөр. Улаанаар. Улааны хин нэг өөр. Би хурцсан улаан хурдан дагаараа. За. Юу гэж цэнхэр? Өөр өөр хамаагүй. Цэнхэр юм. За. Өөр нь жоохон санагдчихсан. Зоргол гэдэг хөөрдчихэж юм шиг. За зүгээр л нас би үтсэн байж ч бас болохгүй. 2 настай. За уучрал 3 сайхан баяр сайхан 3 зүгээр байсан байх. Аа баахан сайхан зүгээр. Долоод асуулт 10 сая 100 сая 1 тэрбум. За энэ хамт асуулт нь дүнчүүр гэж хэд вэ? 10 сая үстэй. Юу сая сая. Биш голынх нь нийтлээ. 10 сая 100 сая. Хоёр дахь нь баха. 100 сая. Өөрийнх нь 100 сая. Тэрбум арай биш 10 сая биш. Тэгээ ихтгэлтэй хүн байхгүй юм чи хуваагддгаараа хуваа. Гэтэ шарын зүг. Би биш бол хамаагүй. Энэ шарын зүг. Янчуур дүнчүүр. Ямар дүнчүүрчлээ нэг. Янчуур гэсэн. Янчуур аа. Дүнчүүр юм уу? Нэг тиймэрхүү. Тэгээд хоёр талд нь гэсэн юм. Тэгэхээр 10 болов. Тэрбум. Эхнийх нь 1 сая. Тэрбум бол биш хаа. Живом яваач ус цөөхөн тооштой. Тийм. 1000. За за мэдгүй. Нэрэм маглын тооцоод 10 100-аах. Нэг нь улаан нэг. За би 10-ыг өргөн. За би. Дүнчүүр ивэл яах вэ? Бас яах вэ? Юу дүнчүүр? Дүнчүүр. Нэг тэрбум байвал яах вэ? Тэрбум биш. Нэр байвал. За зүг өрөлт. За за. Дүнчүүр гэж дүнчүүр гэдэг нэ. 100 сая. Корон сайхнаас болсон зүг өрөлт байд. Харсангүй да надаас бас. 10 саяг жаваа гэн. Сая жаваа дүнчүүр гэж ярина. За 2 дугаарын хамгийн сүүлийн асуулт. За энийг булган туулай морд. Жарын ямар жилээс эхэлдэг вэ? Жарнаас л эхэлдэг. Оо. Туулай. Туулай шүү. Өөрөөр хэлбэл нэм дахин хэлж байгаа шүү. Жарын хэмээд нь туулай. Яг булганаас эхлэхгүй юм уу? Онгой уулаагаас эхэлт юм байлээ. За бүгд дээр. Хамгийн сүүлийн асуулт төр нэг. Тийм шүү дээ. Одоо ямар жарам бэ? Хэдүгээр жарам бэ одоо? 17 дугаар жарам. 17 дугаар жарам тий. Тэгээд уг нь жилийг нь мэддэг болохгүй болох юм байна. За зөв хариулт нь туулай. За бүгд зөв хэрсэн байна. Харин хамгийн гол нь өөрөө тоолож ирэх юм. Учирд баяр үргэ. Ер нь бүх юм туулаагаас эхэлнэ. Одоо өдөр 5:40-оос 7:40 минут буюу үүр цайх цагийг туулай цаг гэдэг. Цагаан сар бол туулай сараас эхэлдэг. 60 бол туулай жилээс эхэлдэг. Тэгэхээр 1-р жил бол булган биш, туулай жил гэж монголчууд яВДэг байсан байх. За 2-р үе та бүхэн 44 минут хойш нийт 51,000 төгрөгтэй болсон байна. Баяр хүргэе. Ингээд 3-р үедээ орохын тулд мөн л нэг үнэ хасах хэрэгтэй.
ажиллаарай. Мөнгөцлөгийг хасч байна. Зулаа уучлаарай. Зулаа уучлаарай. Зулааг хасгаар шийдлээ. Баярсайхан хасгаар шийдсэн. Уучлаарай, мөнх зулыг хасгаар шийдлээ. За ингээд зулаа та бүгднгийнхэн сандар хасах таруулаа. Арамстай байна, баяртай. Бүх найзуудынхаа сандар хасагдлаа. Үлсэн найзуудтай амжилт хүсье ха. За учрал. Санал нэгтгээр мөнх зулыг хасцсан тий. За таны үед яагаад мөнх зулыг хасах болов? Жаахан идэх муутай оролцоо их бага байсан болоо гэж сонссон. Би харааг учраас тэгээд хасгаар шийдсэн. За гурван сайхны хувьд болохоор угаасаа бүр төлөвлөсөн байсан зүйл гэв нэл. Үгүй ээ. Төлөвлөсөн бишээ. Зүгээр мэдээж хичээсэн, бүгдээрээ дор бүр нэгчээсэн. Гэхдээ миний хувийн үзэл дээр жоохон тааруухан байсан болов гэж хассан. Баг хамт олныхаа төлөө мэдээж. За хамсрангууд өөрийнхөө хувьд одоо өмсөн хувцсны өнгөөр өргөдөөсөн тий. Тэгсэн. Тэгээ мөнхцөл болохоор яг тэрэнд нь дагахгүй өөрийнх нь бас зөрүүлээ цэнгэрнгөө өргөдөөсөн. Тэрэндээ жишээлтэй хамгийн гол нь заавалч нэг үе хасаастай гэсэн болохоор зүгээр хэвчээ. За баярлалаа. Өөр юм багхгүй. Миний хувьд бол хажууч нь харсан чаар минь нэр өгчээс тэгэхээр өөрх нэг зүйл. Тиймэрхүү тактикаар явцлаа да. За шууд үшээ гаргах тийм. Хам сүрэн боломжтой нэрээ бичих хэрэгтэй юм байна. Нуух хэрэгтэй. Тий. Баяр сайхныг бичиж бол болохгүй юм тий. За ингээд удахгүй манай 3 дугаар эхлэх болно. Витамин өглөөний күй шавны 3 дугаар эхэлж байна. Ингээд 3 дугаарыг шалран утсан учрал 3 сайхан лам сүрэн баяр сайхан дөрөвтэй амжилт хүсье. Гурдугаар үеийн дүрм. Гурдугаар үед нийт 5 асуултыг 4 тоглогчоосоо асуув. Өмнөх үеийн адилаар зөв гэж бодсон хариултаа өргөх бөгөөд нэг зөв хариулт бүрд 30,000 төгрөгийг банкндаа нэмэрлэнэ. За ихний асуулт. Ноён, Боролдой, Долдой. За зэрэг нэг юм. Зэрэг нэмхийн өмнө кинон дээр хинэн хайр хаан богд гин мөргөн гэдэг ээ мөнх хуц хөв шүү гэж хэлдэг бай. Мэдээч Боролдой эсвэл Долдой юу? Боролдой Долдой хоёрын чинь ухаантай нэг сонин юм хэлээд туранхай хинэн юм лээ. Долдой нь лүү. Боролдой чинь нэг юм тийм бүдүүн нь тий. Бая жижиг Долдой. Гэхдээ туранхай яг ингэ тусан шиг. Ноён тэгж хэлтэн лөө. Хайр хаа. Жижиг л юм жоохон хор нарийн янз бүрийн яриад үүдэл. Жижиг. Юу нэг энийг нэг гоё хэлээч гэх нэг. За 3 цаг хэлтэн. Хайр хаа. Богд гэгэн мөргөн гэдэг мөн их хөв шүү. Жижиг хэлсэн байх. Гэж тэг 3 цаг хэлсэн. Долтой ч юм уу? Яг үүнд мэдэх юм аалах гэхдээ долдоо нөгөө айгүй хэм ярдгүй мөртлөө айгүй жоо. Долдоо дээр 3 цэнхэр яваад нэг шар явчих дөхөө болох уу? За би шар явчих дөхөө. Дараа нь тиймээ тиймээ аян бол. За дараа нь аваг шар өргсөнгөө хасгүй шүү гэж. За зүгээр л. Долдоо. За баяр сайхнаас бусын зүгээр л. Яг уу. Би зүгээр. За хоёр тасалт. Нью-Йорк, Чикаго, Филадельфи. Рокки киноны Рокки Бальбоа аль хотод амьдардаг вэ? Рокки Бальбоа. А нөгөө тхиний Стив аа юу? Сильвестр Сталлоне. Филадельфи гэж магадгүй. Гэтэ Нью-Йорк биш баг. Хэдийг авчихсан. Одоо үржил кредит гэх юм шиг гарсан байгаа. Одоо сүүлийн 5-6 дугаар анги хийж байна. Юу гэж бодож байна хүм сай? Би цэнхэрийг л өргөж чадчих. Би цэнхэрийг өргөе гэж бодож байна. Би Чикаго гэж бодож байна. Гэтэ бол яг баттай хүн байхгүй юм чинь. Би хоёр цэнхэрийн өргөе, та хоёр нөгөө. За би улаан. За. Шаруу.
За зүгээр үлтэн. Филадельфия. Гурван сайхан самсүрэн 200 байсан байна. Баяр хүргэе. За гур тасалт. Гоёмсог морь. Хаалгач. Сүйг тэрний хөтөч. Үнсгэлжин хүүхлэн дээр шидэт тагна. Үнсгэлжингийн найз морийг юу болгож хөөрөгдөг вэ? Хөтөч. Үгүй нүг. Зөв зөв хөтөч. Морь гэж нохоог нь тэгдэж байна. Үнсгэлжин найз морийг булгануудын морь болгоод нохоог нь хөтөч болгодог үсттэй. Үгүй л үгүй лээ. Тийм ээ нохоог нь юм дээр суулж байна. Морийн морийн тэгэд өөрөөр нь гоёмсог морь болгох гэж. Тийм морийн гоёмсогор болгох юм. Тийм л үгүй. Аа тэгвэл хаалгаар сүүх тэрний хөтөч гэж хоёр сүүх тэр болгох тийм шүү дээ. Тийм болгох. Морь байгаа тэгээд хаалгаар сүүх тэрний хөтөч хоёр чинь нэг хүн. Тийм тустай юм байхгүй шүү дээ. Хаалгаас нь онгойлгоо. Хаалгаас гэдэг нь зөвхөн онгойлгоо. Хөтөч гэдэг нь болохоор яг тустай л байна. Хаалга нь онгойлгоод сүүх тэргийн үр дүн шүү дээ. Хоёр би л морийн мориг өөрчлөв. Юу нь бол эрт үеийн хаалгач нь бол тэгээ сүүх тэр нэг арталтан суудаг байсан тий. Тэгээ зарим баран ингэж хажууд нь зогсож нухсан яваад. Тэм үнсгэлжин дээр үнэхээр тийм олон юм гардаг. Гарсан гарна. Нэг юм шүү. Гарсан байх юм. Тэвч мориг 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 л бол тийм боё. Хаалгач шиг санагдаад. Хур нэрэд сүүх тэр юм. Яа юм шүү. Өөрийнх нь нөгөөдх дандаа асраад байдаг мориг нь яг толгой морин болохоор нөгөөдх дөрөн хулга нэг жижиг гэдэг юм шүү. Миний бодлоо. Хаалгач уха. Морийн л харин нохоо мохоог нь хаалгач малгач юм уу? Одоо ярьсан улам ороогдоод байгаа шиг бид үүсдэг юм бодлоо. За, за. Үсэлж чинь бүгд төр үүсэн үү? Би хөтч өөр. Нави улаан нар. Морийг шти. Аха. За, мэдчихв үү? Шат дээр. Зүгээр л өргөцгөө юу? Гайс. Тэрс нь өргөцгөө юу? Морд дээр. Хурд дээр уусаас. Хурд дээр уусаас. Эмлэх төсөлж юм шиг байна. За, зүгээр л дэн. Сүүх тэрэгний хөтч. За хамсрын газар зүйрсэн байна. Аа за. Эхний мэдрэмжэндээ шууд итгэх хэрэгтэй байсан байна. Гурван сайхны үед. Эхлээ шууд. Анхаарал жаа шууд хөтч чанд тийм хөтч. Тэгээ бодсмаа бодлоо орох. Надад ясаахгүй өөр нохоо байгаа штий. Нохоо байдаг үстэй. Нохоо ч. Тэгээд харьцаад үзэх гэж байна. За дөрөв дэх асуулт. Жанц. Данши. Ховоотай. Нийслэлхүү кинонд нийслэлхүү батгах шиг хинийх гэдэг айлд очдөг байна. Жамц саха, жамц саха. Биш эдэр чинь өөр кино. Харин та өргөнгөө гэж бодож байгаа нь их. Цэгэр үе энийг өнгөрөө гэж өргөнгөө гэж бодож байна. За би хамаагдах гэж. Бид тэмээ сайн мэдгүй. За би тэгвэл улаан дээр явлаа жамц. Алтахгүй кичээ те. За зүгээр л тэн. Данши буруу сайхан газар зүйрсэн байна. Баяр хүргэе. Данши. Юу бат юм бэ? Аав гайгаа биш үү? За 3 дахь хамгийн сүүлийн асуулт. Давк. Авк. Савк. Алтан өргөө киноны Ямбоёроо Сүмбэ 3-ын аавыг хэн гэдэг вэ? Би Тагу гэж бодчих. Яагаад тэлэр нэр нь илүү хуучин хэсэг сонсогдож байна. Миний бодол шүү. Ямарч ийсэн? Би улаан нөрлөө. Хүүхдүүд нь ийм их тэмч юм. Хайр сайхан цэхэр. Яваарай. Тэр шарт хийрлээ. За шар шар. Шар. А би цэхэр үүх юм уу? Чи цэхэрийг өрч. За тийм шар хоёр цаг. За зүгээр л хүн. Хавк. Учирл 3 сая 200 байсан. Баяр хүргэе. За 3 дугаар үе та бүхэн 27,000 төгрөж нийт 78,000 төгрөдөөс мэн баяр хүргэе. Ингээд 4 дугаар үед орохын тулд мөн л нэг хүн авах хэрэгтэй. Очлаарай. Баяр сайхан уучлаарай. Баяр сайхны нэр битсэн. Уучлаарай. За ингээд олонгийн салаар баяр сайхан хасагдлаа. Харамстай нь баяртай. За ингээд хасагдсанд угаж хасагдах ч угаасаа бараг болсон бах. Энэ үед нэг юу алаа нэх бараг
мэддэг асуулт бараг цөөхөн тэгээд эргэлзээл бусдыгаа дандаа дагаж явсаар гал таарлаа. За тэгээд бус хамт оролцсон одоо үлдсэн 3-та амжилт хүсье. Мөнгө улам өсгөрэй гэж хэлтээ. За баярлалаа. За 3 дугаар үедэр баяр сайхан ялч хүн нэг ч асуулт зүг хариулааг үлдээ. Яг шударгал юм боллоо гэж бодож байна миний хувьд. Учирлын үед юу ч бодож байна. Та ер нь хөтлөгчтэйгээ санал нэг байна. Тэгээд ямар тач биччихлээ. Асмаар санагдал биччихлээ. За буруу сайхны. Магдлаараа тооцоол баяр сайхныг битцсэн. Гэхдээ та нар өөрсдөө яг баяр сайхан чи тэрийг үргэлж гэж хэлсэнийг бол би санаж байна. Тэгсэн тэгж бичүүлчээ. Үгүй ээ, бас тэгэж биш шүү дээ. Биш шүү дээ. Ер нь бол тэгсэн үү? Гэхдээ эхлээд. Үгүй баха. Тэгсэн дээ. Яг тэгсэн үү? Бүгд санаж байгаа зү. Үгүй бол ч юм уу би ингэж бодож чинь тэгээд ингээд яаж. Гэхдээ тэр болгоны хайцаараагүй сайн хөтлөгчийн хэлснээр бол зөв хариулаагүй гэж хэлсэн л да. За баяр сайхан чи тэрийг үргэлж бид нар ингээд өглөө гэсэн. Кэсэр байгаа л ачлаа да. За за за. За хөтлөгч миний бие бол яг тэгж харж байгаа. Манай үзэгч маань юу гэж харж байгааг мэдэхгүй байна. Ингээд удахгүй маа дөрөвдөөр эхлэх болно. Витамин нөгөөний квиз шоуны дөрөвдөөр эхэлж байна. Ингээд дөрөвдөөр үед шалран үлдсэн учрал 3 сайхан лам сүрэн 3-та амжилт хүсье. Дөрөвдүгээр үеийн дүрм дэлгэцэн дээр 12 ширхэг үсэг гарна. 1 минутын хугацаанд 1 нэр үг үүсэх ёстой. Үүсгэсэн нэрийн үсгийн тоог нь 1000 төгрөгөөр үржүүлэн банкнд нэмэрлэх учраас олон үсэг ашиглан нэр үг бүтээх нь тэдний зорилго юм. За ингээд 1-р хөлбөр. За цаг явлаа. Харагдахгүй байна. Харагдана. За. Секунд үлдсэн байна. За цаг туслаа. За уучрал. Бичиж чадсангүй сая үүл үг биччихэд буцаа арилгачихлаа. Үнэхээр урт үг олсонгүй. За дөрөв үсэгтэй. Лам сүрэн. Тарвас. Тарвас 6 үсэгтэй үгдээсэн байна баяр хүргэе. Гэтэл нэг л хавтал үсэг гэж хэлсэн. За 2 дахь үжраа. Арай. Арайх том байна. За цаг явлаа. За цаг туслаа. За 3 сайхан. Худлаа биччихв. Анис, анис гэж бичихгүй. Анисийг бол зөөлний тэмдэгтэй бичнэ. Анис гэж Монгол үг байхгүй. За ламсар. Танго. А? Танго. За танго 5 үсэгтэй үгцэн байна. Учирл. Тусгал. 6 үсэгтэй. За сайн. За сайн харуул энд гуйлах чинь гэдэг үг байна.
9 үсгтэй. За 3 дахь хэлбэр. Хамгийн сүүлийн хэлбэр. Харцгаая. Цаг авлаа. За цаг туслаа. Ламсүр. Ирвэхэ. Ирвэхэ гэж бичгээд ирвэхий гэж бичнэ. Ээ гэж дуусахгүй. Тэр буруу утсан байна. За учрал. Дээвэр. Дээвэр. За 6 асуултаа. Буран сайхан. Ирвэхий яг зөв бичсэн байна. Баяр хүргэе. За 4 дугаар та бүхэн 35 мянга төгрөг авч нийт 113 мянга төгрөг тасан баяр хүргэе. Ингээд 113 мянга төгрөг нийтлээ финалийн шатанд 2 хүн үлдэх ёстой. Финалийн шатанд хинтээ үлдмээргүй байгаа хүнийхээ нэрийг самбар дээрээ бичнэ. Уучлаарай Ламаа. Ламсүр. За ястаа уучлаарай. Өөрийнх нь нэрийг бичиж болохгүй болохоор Ламаагийнх нь нэрийг бичижлээ. За ингээд Ламсүрэн та бусад хоёрынх нь сандар хасагдлаа. Харамсалтай байна. Уучлаарай. Уучлаарай. За хоёр найзынхаа хүсэл дээр хасагдлаа. Хоёр найзтаас амжилт хүсье. Финалын шатанд үзүүлээд өгөөрэй гэж хэлмээр байна. Бас хүмүүс тандж хэлэхэд энэ шоунд оролцоорой гэж бас уриалмаар байна. Яа тэгэхээр эсвэл хугацаанд ч гэсэн найзуудтайгаа хамт олонтойгоо ингээд айгүй гоё авах боломжийг бүрдүүлж гэсэнд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Баяртай. За учрал финалын шатанд хинтээ үлдмээргүй байгаа хүнийхээ нэрийг бичнэ гэсэн чамд 2 боломж байсан. 3 сайхныг бичиж болно эсвэл хамаа бичиж болно. Гэхдээ чи хамаа бичсэн. Шалтгаанаа тайлбарлая. Шилтгаан 3 үг таалгасан бүтээлгэсэн. Тэгээд 2-ыг нь магадгүй алдсан үндэслэлээр 3-ын 2-ыг нь алдсан үндэслэлээр нэрийг бичсэн. Уучлаарай. За яг хоёр нь 3-ын 1-ийг нь алдсан да. Тэр 2-т тэр яг тий гадаад өгсөн. Тэрийг би алдсан. За 3 сайхны хувьд болохоор яг хамаг үтсэн. Өөрөөр болж үл бичих гээдсэн. Яагаад өөрийгөө бичих гээд басан бэ гэхээр ер нь танаа нэвтрүүлэг үзэхэд их гоё хөвгчтэй гоё санагддаг. Гэхдээ хамгийн гол нь финалийн шат нь ерөнхийдөө бол хүнд тийм амаргүй давар шиг санагддаг. Тэгээд тэр хүртэл өөрийгөө явахгүй байх гэж удсан гэсэн чинь 3 хүний хэнийг болцсноос тэр үед ажиглалаа. Тэгээд ламаага битцсэн юм. Уучлаарай. За шалтгаан тийм байж. Гэвч одоо бүр финал шат та ялагч болох магадлалтай шүү дээ. За ингээд хэсэг хугацааны дараа манай финал үе эхлэх болно. Витамин өглөөний квиз шоуны финал үе эхэлж байна. Ингээд финал үе шалран үлдсэн учрал 3 сайхан 2-т амжилт хүсье. 5 дугаар үеийн дүрм хамгийн сүүлийн шатанд үлдсэн 2 тоглогч маань тус бүр 5-5 асуултанд хариулах бөгөөд хин хамгийн олон зөв асуултанд хариулсан нь ялагч болох юм. Хэрв тэнцвэл цаашаа үргэлжлүүлэн нэмэлт асуултуудыг ээлжлэн тавих бөгөөд хин нэг нь асуултандаа буруу хариулахад нөгөө нь зөв хариулах хүртэл үргэлжлэх юм. Ялагч маань өмнөх 4 үеийн турш банкнд хуримтлагдсан мөнгөний эзэн болно. За учрал. Өртөө хүний өнөөдөр олон, өдрийн хооланд эзэн олон, өнчин хүнд юу олон гэдэг вэ? Ээж олон юм болоо.
өмчөн хүнд ноён олон гэдэг. За, гурван сайхан. Хамгийн анхны антибиотик ямар нэртэй вэ? Одоо спирт нэвтрүүлэх юм чинь хүнийг мансууруулдаг, мэдээ алдуулдаг болохоор тийм л үү? За, бүр антибиотик бол бүр өөр төрөлтэй, пенициллин гэдэг. Аа. За, учрал. Цорын ганц нис чаддаг хөхтөн амьтан. Энэ төр мэдэхгүй юм байна. Магадгүй хэлээ хамаагүй. Нисдэг. Эсвэл нисдэг. За, хариулт байна. Байх байх. Орж ирдэг байна. Сарсан баг байх. Хөхтөн нэрээ тийм шүү дээ. За, гурван сайхан. Галбын говь аль аймагт байдаг вэ? Та мэдэхгүй юм байна. Өмнө гоё амьтад. Учрал. Walt Disney-ийн ямар хүүхэлдэйн киног Шекспирийн Гамлет жүжгээс санаа авч зохиосон гэдэг вэ? Микки Маус. Араатны хаан Арслан. Гурван сайхан. Бигзэн явуулангийн тэхийн зогсоол найраглалт ямар үлрэл гардаг вэ? Мэдээж өгөөл биш. Сайн мэдэхгүй. Гэхдээ мэдээж өгөөл биш байх гэж бодож байна. Намар юм болов. За, зөв намар. Учрал. Бой нэрлсэн хүүхд нэг хөөрхөн, борвоо нэсэн гүлэг нэг хөөрхөн босч тэнцэж байгаа юу нэг хөөрхөн гэдэг вэ? Унаг. Зөв. Гурван сайхан. Загас ямар эргэтнэрээ үнэрлдэг вэ? Загас үнэрлэж чаддаг юм шүү. За, хариулт нь бол үнэрлэж чаддаг вэ. Гурван. Эсвэл хайр сараа. За, өнөрлөж чаддгүй гэж тавилч. За, загас бол хамраар өнөрлөг. Их хамраа асуулт байлаа. Илүү гүнзгий сэтгэлчлээ те. За, учрал. Алтан товчийг хэн битсэн бэ? Өстой мэдэхгүй юм байна. Лувсан данзан. Лууг үний алтан товч гэдэг мэн лувсан данзан гэдэг хүн гэлж байгаа. За, гурван сайхан. Хэрв та зөв хариулбал манай нэвтрүүлэг ялагч болж 113 мянган төгрөний эзэн болно. Хүнийг унтаж байхад ч зогсолтгүй ажилдаг булчин. Зүрхтэй холбоотой байх тийм үү? За, бараг шууд ингэ хариулчлаа гэж. Яг судсан зүрхтэй холбоотой гэж хэлсэн үү? Тийм, зүрхтэй холбоотой. Мэдээж унтаж байхад зүрх бол. За, зөв. Зүрх. За, ингэдэг 3 сая та ялагч боллоо. Баяр хүргэе. Шоунд оролцоод эцсийн шатнд үлдсэндээ баяртай байна. Аа, тэгээд яг ингээд камер гэрлийн өдөс хараад асуулт асууна хариулна гэдэг маш хүнд байд юм байна. Мэддэг асуултаа ч гэсэн хариулж чадахгүй боломж гард юм байна. Аа, тэгээд залуучуудаага энэ маш сонирхолтой юм асуулт хариултын шоу нэвтрүүлэгт оролцоорой гэж уриалж байна. Аа, тэгээд мэдлэгээ илүү их хэлхийг уриалж байна. За, хамгийн сүүлд хандаж хэлэхэд өглөөний витамин квиз шоунд оролцож ялагч болсондоо маш их баяртай байна. 100 гаруй мянган төгрөний эзэн боллоо. Гэхдээ өөрийнхөө хөвчээр биш, баг хамт олонны хөвчээр өөрийгөө энэ шат хүртэл явна гэж ерөөсөө бодсонгүй. Асуулт хариултуудад мэддэг зүйл ер нь бол тийм олон байгаагүй. Миний аз таарсан бах мэдхгүй, эсвэл логик сэтгэлийн юм нь онсон юм уу, нэг тийм их үзэл байгаа. Тэгээд ер нь бол миний боддог зүйл угаас бед энэ шоунаас угаас имижээс нэг зүйл нь тэр. Манай одоо орчин үеийн залуус өөрсдийнхөө өв соёл, уламжлал, одоо
эртний гоё алтан үеийн гоё кинонууд ч юм уу тий. Тиймэрхүү зүйлээс их тийм хол байдаг. Тэр одоо гадаадын Harry Potter ч юм уу, тэр олон ангитай сериалууд ч юм уу, тэрнийг айгүй сайн мэддэг дүрүүдийн мэддэг мөртлөө яг өөрсдөг мэдсэн юмнуудыг мэддэггүй. Тэрэнд ерөнхийдөө имцэлж явдаг хүн, тэрэнд л дарж гэсэн би өөрөө асуудалтай. Тэгээд ямар ч таш ялагч боллоо. Маш их баяртай. Өөрийгөө бас манай баг хамт олон хэлснээр өөрийгөө дутуу хүнл хэрэггүй юм байна. Явч тэгээд финалын шат хүртэл явсан учралдаа баярлалаа.